Тэгээд дэлхийд дээр бол энэ дэлхийн томоохон өндөр хөгжилтэй орнууд бол хэрв одоо ногоон шийдлийн төлөө эрчим хүчийг одоо сэргээгт хэрчмээс гаргах юм бол тэр хөгжиж байгаа орнууд тусалцаа үзэл олон сангууд байдаг. Улаанбаатар хотын хувьд бол энэ сангууд хандаж бид нар одоо Улаанбаатар хотод эрчим хүчний төдөө үеийн одоо салхины эрчим хүчээс гарна, нарны хүчээс эрчим гарна гэсэн төслүүдээ өгөх юм бол тэндээс санхүүжилт авах болцоо нөхцөл бий. За бусад хотуудаас мэрэгжлийн болон мэрэгчлэнээс сургах ийм тусалцаа дэмжлэг авах болцоотой. Одоо бид нар энэ цэвэр агаар сангийнхаа хөтөлбөрийг бол үргэлжлүүлээд бид нар бас мянганы сорилын санд бас энэ хуучин хэрэгжүүлж агаарын бохирлыг бууруулах хөтөлбөрөөр хэрэгжүүлж гэж тавьж байгаа. Одоо Улаанбаатар хот юуны өмнө бол энэ түүхийн нүрс төлөхгүй байх зооноо дахиж сэргээх шаардлагатай байж байгаа. За мөн агаарын бохирдол багтаа утаа багтаа 100 хэрэглэх асуудлыг бас 100 хэрэглэх ёстой. За нэг асуудал бол сүүлчийн эрчим хүчний тухай хуулиар цахилгааны үнийн хямдралд дэмжлэг үзүүлдэг тэрийг бол үгүй болгосон байгаа. Энийг би улсын их хурлд асуудал тавьж шийдвэрлүүлээд шөнийн цагт үр ашиггүй зарцуулж байгаа эрчим хүчийг иргэдийн дулаан хангамжийг сайжруулахад ашиглуулах түүнийг хөнгөлт үзүүлэх энэ журмыг дахиж шинээр сэргээж хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байна.